За баярлалаа. Ломбардын хүү, Барселон зэрэгдүүлэх үйл ажиллагааны дээд түүх тогтоох тухай алба байна л да. Үнэхээр яг энэ хуулийг уншихаар усын хуулийг санаачилсан одоо үндсэндээ бас хүндэлж явдаг болгон туяа скватер хэрэгшүүд би бол харамсаж байна. Энэ бол яг өнөөдөр цаг үе олсон гэж байна. Үнэхээр цаг үе болоогүй ийм л хууль байна. Ягаад гэхээр нэгдүгээр нь ковид үед аль болох бүх юмыг мөнгө болоод нөхцөл чөлөөтэй урсгаж яах ёстой. Тэнд захиргааны аргаар хааж боож хязгаарлаж ийм зүйл өнөөдөр байх ёсгүй. Нөгөө талаас банк санхүүгийн зах зээлд оролцож байгаа банк ус санхүүгийн байгууллага, хадгалах зээлийн оршоо, ломбард гэдэг энэ олон байгууллагуудаас арай нэг яд руу хэсгийг нь барьж авсан гэж одоо шууд үнийн тогтоох юм байна. Ер нь үнэ гэдэг чинь өөр эрэлт нийлүүлэлтээс гадна эрсдэл өгөөчүүрийн харьцаанд дээр тогтцоод эрсдэл өгөөчүүрийн харьцаанд дээр гэтэл өнөөдөр бодит байдал дээр яг ямар байна вэ? Бодит байдал дээр 20-30 жил бизнес хийчихсэн үл хөдлөл хөрөнгөө тавиад барьцаа авдаг найд хүртэл зээлдэгчтэй нөхөө сарын дөнгөж 1.5 руу орж ирчихэд энэ ломбардууд чи яаж 3% өгч чадах юм бэ? Тэгээ тэрийг нь энэ иргэний хуулиар хоёр иргэн хоорондоо тохироод явж байгаа зүйлийг ингэж зохицуулах гэж оролдох зүг үү? Үнэхээр энэ бол нэг тийм тэр компаниуд энэ ломбардаас зээл авч байгаа иргэн хоёрыг чи 10 байтугай дахины эрсдэлтэй байхад ийм хүүгийн асуудал ярин гэдэг бол үнэхээр бас нэг тийм одоо боломжгүй зүйл юм шиг л над санагдаж байна л да. Одоо үндсэндээ нэг тийм архины хувьд архиг хориод одоо архи хэрэглүүлэхгүй болгочдөг шиг тэнгууд нөгөөх нь удамжинд гарддаг баталгаагүй архи ордог одоо бүхэл аюул ослол болдог шиг л юм л болох юм шиг. Одоо тэр үнэхээр 3% өхийг заачлаа ламбард өгөхгүй болчлоо. Тэр иргэд хайчих юм. Банкны шаардлага анхахгүй, банк санхүүгийн шаардлага анхахгүй, бараг хадгаламж зээлийн оршин үнэс шаардлага анхахгүй, өдрийн зээл авдаг иргэд, магадгүй 50,000, 30,000 төгрөг авдаг иргэд. Цогтгөлш шүү 1 минут. Тэгээ гол асуулт энэ 3% гэдэг тоо яг хаанаас яаж гарсан юм бэ? Эрд нийлүүлэлтээс гадна тэр эрсдэл өгөөч хүрийн хэрэгцээнд дэр энэ хүү болоод өмч нь тогтдог. Тэр том аж ахуй нэгжүүд чинь дөнгөж дангаж сарын 1.5% рүү бараг зээдэнгүү бууж яхад 3% гэдэг энэ амжилтгүй тоо хаанаас яг ямар тооцоолоор бодохоор 3% болвол харилцаа ашигтайгаар өдрийн зээл өгөөд ингээд ийм эрсдэлтэй зээл төр гарна гэж тооцсон юм бэ? Яг энэ тооцоогоо нэг хэлж өгөөч. Хин дөрөлхө. За, болгон төгс. Хөрлөөтрийн болгон төгс. За, цогтөр төлшөний асуултанд хариулъя. За, үнэхээр яг өнөөдөр ломбардод оо энэ бол хүртээмж сайтай байгаа нь бол үнэ. Гэтэ өнөөдөр яг үнийг хэлэхэд бид нар одоо энүүнийг бол цагдаагийн ерөнхий газраас за дээрээс нь шудрагчтай хэрэгжтийн төлөө газар дээр ирж байгаа гомдлын бас ихэнх нь энэ ломбардтай холбоотой байт юм байна. За тэгээ шудрагчтай хэрэгжтийн төлөө газраас хийсэн судалгааны үр дүнд за ялангуяа энэ цаг үед иргэд бол яг энэ ломбардаар дамжуулж хохирох эрсдэл маш өндөр байна. Түрүүн бас Сухатар гишүүн бас хэллээ те бүр яах ч аргагүй өнөөдөр нэг талыг нь баримталсан хүмүүсийн иргэдийн амьдрал хүнд байгааг одоо далимдуулаад ийм одоо бас гэрээ хэлцэл хийх нөхцөл байдал үүсээд байна. Тийм биш байхад тийм гэрээ хэлцэл хийгээд байдаг байхгүй зөвтгөрлөш шүү дээ. Тийм биш байхад зах зээлийн ханшаас хэд дахин давсан өндөр өнөөдөр хүү одоо хүүгэр гэрээ хийдэг. Тэгээ зээлийн гэрээ хийсэн гэдэг хууц нэг ийм хүн хууц байдаг билээ заримд нь. За үнийг хэлэхэд бол бас том том ломбардууд бол байгаа. 30-40 салбартай том том ломбардууд бас байгаа. Энэ банк ус санхүүгийн байгууллагууд бас заримд ороо ломбард үйл ажиллагаа явуулаад байдаг гэж байна. Банк ус санхүүгийн байгууллага гэдэг одоо гэрчлэгээтэй доороо ломбардууд үйл ажиллагаа явуулаад байдаг. Нийт ломбардын нэг 20 гаруй хувь нь татвар төлдөг юм билээ. Тэрүүний ихэнх нь хажуугаар нахаад одоо олон үйл ажиллагаа явуулдаг. Хүнсний дэлгүүр үйл ажиллагаа явуулаад давхар ломбард явуулдаг хэмжлэн. Тэгээ бид нэр энэ одоо ломбардны үйл ажиллагааг бол хууль дотоод хэргийн яамнаас нэгдсэн журмаар болон зохицуулах энэ хуулийг үнд бол оруулж байгаа юм билээ. Тэгээ энэ хуулиар бол ер нь бол яг ломбардны үйл ажиллагаа бол гадаадад микрофайнансинг бүр жижиг одоо юм бизнес жижиг юм зээл олгодог байдаг. Тэгээ бид нар энүүнийг бол зөвхөн 7 сарын 1 хүртэл төр хугацаанд да энэ зээлийн хүү бид нар тооцож гаргаж ирэхтэй. Одоо банкны үл жигэнсэн дундаж хүү сарынх нэг 143 орчим хүү байгаа. Банкных.
За банк ху санхүүгийн байгууллагыг жигнэсэн дундаж хүү 1.8% байна. За санхүүгийн зохицуулах хорооноос өгсөн мэдээлэлээр 21 онд бас энэ нэмэж бас буурах байна. Энэ 20 оны хугацаанд бол 3%-аас 2.8% болж буурсан. Тэгэхээр энэ бол нэмэж За зөвхөн гишүүнийг нэг тодруул. Харин тийм ээ, яг наадхыг ч асуугаад байна л дээ. Том компаниуд ч юм банкных чинь 1.143 гэж штэ. Тийм өндөр одоо баг биш. Наа чин дөнгөж буураад ийм болж байгаа. Ийм байхад тэр 3 гэдэг хувь чинь арай хэтэрхий шахсан л хувь харагдаад байна л дээ. Нэг тийм тооцоо судалгаагүй л хувь минийхээр бол их тооцоо судалгаагүй л хувь харагдаад байна. Наад компани хувь иргэн өдрийн зээл авч байгаа иргэн хоёрын чинь хооронд 10 дахин эрсдлийн зүрх байгаа. Тэр хүү гэдэг чинь эрсдэл өгөөж дээр явдаг. Тэгэхээр та нар ийм тоо тавьж байгаа чинь өөрөө их асуудал. Үнэхээр иргэний асуудлыг бид нараас шийдэх ёстой. Тийм учраас иргэний хуулиар хуулийн дагуу гарч байгаа хэрэг маргаан тэр иргэний хохироож байгаа асуудлыг иргэний хуулийн одоо байгаа хүрээнд нь анхаарал тавих ёстой биш үү? Ерөнхийдөө санаа бол тус болох гэж байгаа, ус болчих гэж байгаа юм шиг л харагдаад байна л да. За Сүхбаатар Жамын орлогын Сүхбаатар гэсэн. За тогтгөл гишүүн одоо булган туяа битүүрийн зах зээлийн эдийн засгийн харилцааны мэдлэгийн талаар одоо бас эргэлзэж байгаа шүү. Ойлгож байна уу? Одоо Хироно багшийн лекцгээд 90 онд анх нэг тийм үдэг боддог ийм бичигдсэн ийм одоо тогтмол уншаад эхэлж ирсэн улсууд монголчууд бий ч гэсэн тэгэл уншаад эхэлсэн. Төрөө булган туяа гишүүн олон удаа хэлдэг шүү дээ. Зах зээлийн эдийн засгийн механизм чинь дэлхийд дээр ажиллахгүй шүү дээ. Тэгээд төрүүний тарийн хэлдэг төрөөс тэр төрөөс чинь оролцоо ихсэж юм. Одоо төрөө хэлж шүү дээ Америк ч гэсэн тэр автомашины барьцаалын зээлдүүд үйлчлэгээж байгаа газар чинь 3 сарын хугацаагаар чинь Англид ч байна уу ингээд зарцааж шүү дээ. Дээр нь мөнгө одоо төрөөс олгож чинь. Энд чинь дандаа зах зээлийн эдийн засгийн бус тохируулгууд шууд төрийн зохицуулалтаар захиргааны аргаар урж ирж байгаа байхгүй юу? Яг энэ тохиолдолд одоо бид нар асуух юм байна. Энэ хуулийг гаргах биш үүсэ гэж. А хууль санаачлагч чухамдаа Монголын олон ард мянган иргэдийн хувьд бол энэ ломбардд байгаа зүйлээ үндсэндээ алдна гэж бодож баг юм аа өгч байгаа байхгүй. Орлогогүй. За одоо ирэх хүмүүс болдын жоглоо. Асуулт асуулт. За баярлалаа. Энэ гурван зүйл хэлье. Нэгдүгээр та сая